За та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За нийгмийн даатгалын үндэсний зөвлөл бол одоо маш олон баялаг бүтээж байгаа. За мөн хөдөлмөр эрхэлж нийгмийн даатгалын шимтгэлээ төлж байгаа олон Монгол улсын иргэдийг төлөөлөх юм маш одоо чухал институт байгаа. Тэгээ энэ институтд энэ олон хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг төлөөлж орно гэдэг бол одоо маш хариуцлагатай тийм ажиллаа гэж би бодож байгаа. Нийгмийн даатгалын тухай хууль дээр одоо үндэсний зөвлөлийн хэрэгжүүлэх бүрэн эрхүүдийг маш тав тодорхой заагаад өгсөн байгаа. Одоо жишээлбэл нийгмийн даатгалын тухай хууль тогтоомж, нийгмийн даатгалын тогтолцоо үйл ажиллагааг боловсронгуй болгох, тэтгэвэр нэмэгдүүлэх талаар санал боловсруулж, одоо холбогдох байгууллагуудаар шийдвэрлүүлэх, за мөн одоо энэ даатгалын сангийн орлого зарлагын байдалд хяналт тавих гэх мэтчлэн тодорхой хэрэгжүүлэх одоо эрхүүдийн заагаад өгсөн байгаа. Тэгээ энэ дээр бол бас нэлээ нарийн одоо хууль эрхцүүн болон санхүүгийн мэдлэг туршлага байж ич энд илүү ажил хэрэгч хандах юм болцоотой гэж би бодож байгаа маа. Ингээд яхав шинжээчдийн та бүхний одоо мэдлэг чадвар, ёс зүй, туршлага гэх мэтлэн эдгээр үзүүлэлтүүдэд өгсөн одоо энэ дүгнэлтийг дүгнэлттэй одоо танилцлаа л та. Тэгээ энэ дээр бол одоо гурууланд нь нэр төвшж байгаа гурван үнд нь гурууланд нь мэрэгшил тал дээр, ур чадвар тал дээр асуудалтай. За нэг хүн дээр нь бол мэдлэгийн хувьд ч гэсэн асуудалтай гэж бичсэн байна л да. Тэгээд яг уу сая бас нэр төвшж байгаа хүмүүс бол 10 минутанд намайг дүгнсэн энэ төр гэж юм. Гэхдээ бас ингээд бүхэлдээ улсын хурлаас томилоод цаг зав гаргаад ажилласан энэ хүндлэнгийн шинжээчдээс нь бид нар бас асуух хэрэгтэй байх. Яаж хэрхэн ямар шалгуураар энэ хүмүүсийг мэдлэг чадвар нь хангалттай хангалтгүй гэж дүгнсэн бэ гэдгийг асуух ёстой байх гэж бодож байна. Тэгэхээр шинжээчдээс ийм нэг асуулт байна. За дараа нь эхний нэр дэвшигч Хуйг Авгтаа Буян Жаргал та одоо ямар зүйл дээр анхаарч ажиллах юм бэ гэд саналаа бичсэн байна л та. Эндээс нэг зүйл нийлээ анхаарал татлаа. Нийгмийн даатгалын сангийн капитал банкнд хадгалуулж алдсан мөнгөн хөрөнгийг төвлөрүүлэх талаар идэвх зүтгэл санаачлаг гаргаж ажилна гэж бичсэн байна. Тэгэхээр та яг ямар санаачлаг гаргаж юу хийж энэ мөнгийг эргүүлж авчрах юм бэ гэдгийг асуумаар байна. За дараа нь болохоор энэ сансармаа нэр дэвшигч маань нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг олон улсын сайн туршлагад тулгуурлан бууруулна гэсэн байна. Та тэгэхээр олон улсын туршлага судалсан уу? Монгол улс юу нэл хавьд нь явдсан бэ? Нийгмийн даатгалын хувь хэмжээ. Энэ талаар мэдээлэл өгнө үү гэж хэлмээр байна. За гурав дахь нэр дэвшигч Бархас Авгтаа Баяраа гэж байна. Би зүгээр нэг зүйл дээр санаа зовоод байна л та. Нийгмийн даатгалын тухай хууль дээр үндэсний зөвлөлд одоо сонгогдчих юм бол 6 жил ажилладаг. Тэгээд таны энэ сурсан нас масыг чи харахаар тэтгэврийн нас нь яг ажиллаж авах явцсад болчих юм биш үү? Энэ үед одоо яах хэстэн бэ? Энд дээр та юу гэж бодож байна вэ гэж нэг асуулт байна. За хоёрдугаарт та бас хувийн нэмэлт тэтгэврийн болон олон тулгуур тэтгэврийн үйл ажиллагааны эргэцэн үндэсийг судалж хэрэгжүүлэх чиглэл рүү хандаж ажиллана гэсэн байна. Тэгэхээр энэ хувийн одоо нэмэлт тэтгэврийн тогтолцоог яг ямар ху тогтолцоо Монгол улсад байх ёстой гэж та бодож байна? За мөн энэ 5 жилээр одоо нийгмийн даатгалын шимтгэлийн бодоод дундчлаад тэтгэвэр тогтоолгодог асуудлыг сэргээх чиглэлээр ажиллана гэсэн байна. Тэгэхээр та энэ дээр одоо юу гэдгийг тань шиг ингээд 40 гаруй жил хөдөлмөр эрхлээд шударгаар сар болгон 40 жил нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөд тэтгэврээ тогтоолгож байгаа хүн огт нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүй явж байгаа 5 жилийн шимтгэл төлөөд арай өндрөөр төлөөд энэ 40 жил ажилласан хүмүүсээс илүү өндөр тэтгэвэр тогтоолгож байгаа хүмүүсийг шударга ёс гэж та бодож гин үү? За мөн энэ тансаг хэрэглээтэй хүмүүсийн орлого цалиндаа дүүцсэн нийгмийн даатгалын шимтгэл төлөлдөг шударга тогтолцоог бий болгоно гэж байгаа маа. Тэгэхээр энэ дээр одоо хариуцлагатай ажил хөдөлмөр эрхлээд өндөр хэмжээний цалин аваад тэндээсээ өндөр хэмжээний нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа
одоо жишээлбэл 5 сая төгрөгийн цалин аваад тэндээсээ төлж байгаа, а мөн одоо юу гэдгийг 1 сая төгрөг аваад тэндээсээ төлж байгаа хүмүүс эн чинь хувьчилсан болохоор арай өндөр төлж байгаа шүү дээ. Та энийг яаж илүү шударга болгоно гэж энэ дээр бодож бичсэн юм бэ гэсэн ийм асуултад хариулт авмаар байна. За тэгин сонсголын тэгин дагуу шинжээчээс асуулт асууж болно, нэр дэвшигчээс асуулт асууж болно. Ингээд ундран гүшүүний асуултанд эхлээд алах цус шинжээч хариулъя. За. За ундран гүшүүнд баярлалаа. За асуултанд хариулъя. За яагаад энэ хүмүүсийн мэдлэг мэрэгшлиг одоо ингээд яаж үнэлээд ингээд юм одоо дутуу толмиг гэж одоо ингэж үнэлж байгаа гэсэн юм агуулгатай асуулт гэж би ойлголоо. Асуулт одоо би зүв байсан болов уу гэж бодож байна. Тэгэхээр хүн онлайн мэдлэгтэй байжж практиктээр тэрнийг хэрэгжүүлдэг. Юу ч мэдэхгүй хүн бол хүний заасна таамгаар л явна. Би түрүүн хэлсэн мэдлэгийг олж авдаг юм аа. Энэ бол орон орны дэлхийн түвшинд батлагдсан зүйл, мэдлэгийг олж авдаг гэдэг нь. Чадварыг эзэмшдэг юм. Мэдлэгтэй чадвартай хүнээс бүтээл гардаг юм. Бүтээл гарч ивэл нийгэм хөгждөг юм. Энэ чинь ийм уялдаатай юм. Тэгэхээр би энэ онлайн үндэснээс хэлж байгаа юм. Тэгээ энэ төрүүн Ганбаатар гишүүн хэллээ зүгээр төлөөлөл байвал үндэсний зүйлд болох юм а гэж. Төлөөлөл байхдаа ажлын алба цаана нь байгаа. Ажлын алба бол гүйцэтгэгч нар. Үндэсний зөвлөлийн гишүүн яг нү тэрний гүйцэтгэх үүрэгтэй. Яг тэрүүгээр нь хэрэгжүүлэх үүрэгтэй. Үндэсний зөвлөлийн гишүүн өөрөө сэтгэгч байх ёстой. Хөөе энэ малчтын нийгмийн даатгалын шимтгэлийг тэтгэврийн тэтгэмжийн даатгалын сангаас 50% нь төлнө гэж нэгэд хуулийн төсөл ороод ирлээ шүү. Болхоо байлаа шүү. Нөгөө чудрагаар шимтгэл төлж ява даатгуулагчдын чирэх ашиг хөндөө дунлаа шүү. Энийг харж чаддаг хүн байжээч ажлын албандаа өргөгч энэний талаар судалгаа тооцоол хийлгүүлэхгүй бол зүгээр төлөлд байдаг гэдэг талаас нь ингээд ийм ойлголтоор явах юм бол энэ яг л өмнөх л зөвлөл байна. Өмнөх зөвлөл байна. Олонхоо харж яж гар өргөч хоол ингээд асуудлыг шийдэл явал яг л ийм л болно. Тийм учраас би энэ тэр ярьсан шүү дээ нийгмийн даатгал өөрөө харилцаа юм аа. Түүнээс нийгмийн даатгал өнгөтэй, үнэртэй, амттай, гурвалжин, дөрвалжин зүйл биш. Нийгмийн даатгал гэдэг бол нийгэмд үүсэж байгаа харилцаа. Харилцааны объект нь нийгмийн даатгалын сан байдаг юм. Субъект нь харилцаанд татагдж орж байгаа ажил олгогч, даатгагч эзэд байдаг юм. Тэр хоёрыг хооронд нь харилцсан шүтэлцүүлж өгдөг үйл ажиллагааны нийлбэр цогцсыг тогтолцоо гинэ гэж байгаа шүү дээ. Онлайн үднэс. Тэгэхээр тэр шүтэлцүүлж өгдөг хууль эрх зүйн орчин чинь болохгүй байна гэдгийг төлөөлдөг тэр субъект өөрөө онлайн мэдлэгтэй практик туршлагатай байж ижилх гээд байгаа байхгүй юу? Би энийг л онлайн үүднээс гаргаж ирэх тавтай байна. Түүнээс нийгмийн даатгалын байгууллагад одоо нэг ажиллаж исэн хүнийг л ажилуулаагүй гэдэг талаас нь байгаа гүмшүү уучлаарай. Онлайн мэдлэг тэр юу вэ? Мэдлэг мэрэгшил гэдгийг би ийм үндслээр гаргаж ирсэн юм шүү. Ундрам гүшүүнэ гэж хэлэх гээсэн. За баярлалаа. Баярлалаа алхач шинжээч. Одоо асуултанд баяраа. Нэр дэвшигчээс эхлээд хариулъя. Ундрам гүшүүний асуултанд хариулна. Баярлалаа. Тэгээ надаас нэлээд асуудал асуулаа. Хамгийн ихний асуудал одоо бүрүүлэх хугацаа гэдэг юм уу? Ингээд явж ирсэн хугацаа дуусчвал явах вэ гэж. Тэгээ одоо би 6 жилээрч 5 жилээрч сонгогдлоо гэж бодоход 65 хүрлээ бол өөрөө өргөдлөө гараад ингээд эн чинь тийм байнгын хатцсан юм шиг тогтолцоо биш байх гэж бодож байгаа. Нөхөн сонгодог тогтолцоо нь байх хэвээр. Хүний нөгөө сонгохдох их хангалттай энэ дээр хэрэгжих хэвээр. Энэ үүднээсээ миний боломж хязгаарлагдаад ирсэн үед би өөрөө өргөдлөө өгөөд асуудлаа шийдчих нэгдүгээрт болох байх гэж бодож байгаа. За дараагийн нэг асуудал энэ 5 жилийн асуудал та яагаад заавал 5 жил гээд байгаа юм бэ гэж. Энэ 7 жил гэдэг яг л түрүүний хэлсэн нөгөө 5 жилийн тогтолцоотой л холбогдож гарч ирсэн тоо гэж харддаг. Сүүлийн 5 жилийн хүмүүсд нэлээ өндрөөр тогтоолгоод байхлаар л асуудлыг хараад байна. Гэтэл энэ 7 жил нь бас юунд сөргөөр нөлөөлөд өгнө гэхээр яг манай төмөр зэм шиг жил болгон цалингаа нэмээ яваад байгаа хүмүүсд 5 жилийн дунд 7 жилийн дунд 2
өөрө зөрүүтэй гараад ирдэг. Энэ асуудал дээр нь би асуудлыг арай шударга өнцгөөс харахаас яриад байгаа. А тэгээ үнэхээр 5 жил гівгэнд орлого нэмэгдээд татвар нь юу гэдгийг шимтгэл тушаалт нь айхтар хит нэмэгдээд ирж байгаа дээр бид нэр цензур хийж болно шүү дээ. Ийм боломжтой. А хоёрдугаарт ер нь энэ дээр бол би жил ихэсээ илүү тэр тушааж байгаа татвар элдв олж байгаа орлогоос нь интервалтаар хандах хэвээр арай зөв юм уу? Зөв тогтолцоо юм болов уу? Гэж харж явдаг юм аа. За тэр хувийн нэмэлт тэтгэврийн сангийн талаар та ямар дуршлаг байна уу? Яав би түрүүх өгөндөө дүрчжсэн. Улаанбаатар төмөр зам 50% нь Оросын холбооны улсын мэдэлд байдаг. Тэр Оросын холбооны улсад бүр иржээд нь яадаг вэ гэхээр үйлдвэрчнийхээ байгууллагын тусалцаатайгаар тэр Балагос Астиани гэдэг ингээд байгуулгын нэмэлт тэтгэврийн сан ажиллаж байна. Ажил олгогч ажилтан хоёр өөрөөсөө ажилхан хуваар өөрсдийнхөө хүсэл сонирхол сайн дурын үндсэн дээр сан бүрдүүлээд ингээд тэтгэврийн сан бүрдүүлээ явж байна. Ер нь олон давхар тогтолцоог бид нэр зайлшгүй барьж авч хөгжүүлэх юм шаардлага нь гарах бах. Энэ талаас нь боломжууд бол бас байгаа. А дээр нь нэлээ сайн судлах ёстой байх. Тэгээд хувьчлан манайхыг би бүр хамтын гэрээнд оруулаад ороход орсууд үгжсэн гэхэлэр танад энэ харилцааг зохицуулах хууль байхгүй байна. Хуультай болсны чинь дараа энэ асуудлыг авч үзье гэдээ ингээд явж гээсэн. Энэ нь хэрвээ байгууллага дээр энэ тэтгэврийн сан ажиллаад эхлэх юм бол тухайн байгууллагатай хүн урт удаа хугацаагаар ажиллах замдаа одоо юу гэдгийг нэг тийм зөрчил гаргаад ажлаас халагдчихгүй байхыг хичээх ирээдүйн өгөөжө харж амьдэрч урт удаа ажиллахт нь эдгээр хүртэл нөлөөлөлтөө харагдахаар юм билээ. Тэгээ энэ холимог тогтолцоог бол бид нэр хэрэгжүүлж ажиллах боломжоо янз янзаар судалж хагаад хамгийн том төв зөвхөлтөйг сонгож олноро хэлцчиж асуудлыг шийдвэл зүг болох байх гэдэг үндслээр л энэ асуудлыг ярьсан юм аа. За баярлалаа. За буян жаргал ирдэв шигч сүүлийн. За өндөр мөшөний асуултанд хариулъя. Капитал банкнд одоо алдсан мөнгөн хөрөнгийг төвлөрүүлэхэд идэвх санаачлагтай ажиллана гэж бичсэн байна. Энийг тайлбарлаач гэсэн. За ер нь бол капитал банкнд нийгмийн даатгалын болоод эрүүл мэндийн даатгалын сангийн баггүй хэмжээний мөнгийг 200 гаруй тэрбум төгрөгийг одоо юу яагаад байршуулад нөөдөрч гэсэн одоо авч чадахгүй даатгуулагчид ажиллагчд одоо энэ альж талийнхын хөрөнгө энэ бол. Тэгэхээр энэ бол хүндрэлтэй байгаа нь үнэ. Энэ асуудал дээр одоо үндэсний зөвлөлийн дөрмөн заагдсан дагуу хамтын удирдлагын одоо зарчмын хүрээнд олонхийн саналаар асуудлыг шийдвэрлэн. За энд бол одоо нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүү санаачлагтаа оролцох гэсэн ийм одоо үйл ажиллагааны зарчмыг одоо мөрдөж ажиллах зайлшгүй шаардлага бол одоо хэрвээ одоо нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнээс сонгогдож одоо батлагдах юм бол энэ одоо зарчмыг барьж ажиллана гэдгийг бол хэлмээр байна. Ер нь одоо 2017 онд 836,400 хүн болвол одоо албан журмын даатгал төлжээсэн. 21 он 5 жилийн дараа болвол сая 14,000 болж албан журмын даатгал даатгуулагчдын тоо бол өсөд байгаа. Итгээд байна. Ирээдүйн одоо ирээдүйдээ бол хүмүүс итгэл алдраагүй байна. Энэ нийгмийн даатгалын тогтолцоог буруу байна гэж одоо иргэд шүүмжлэлж байгаа ч гэсэн энэ одоо өнөөс өөр одоо гарц гаргалгаа байхгүй маа гэдэгтэр бол ард түмэн даатгуулагчд бол итгэсээр байгаа. Сайн дарын дотгол даатгуулагчд бол харин одоо 2017 онд харьцуулах юм бол 163,400 болж 30 орчим мянган хүнээр бол буурсан ийм одоо том үзүүлэлтийг би бас олж харсан. Ер нь одоо тэтгэврийн даатгалын сангийн орлого 2017-21 онтой харьцуулах юм бол 2017 онд 880.3 их найд тэрбум төгрөг байсан бол 1.8 их найд төгрөг болж та өссөн. Энийг одоо хамгаалах ёстой. Зарлага нь одоо бүр талиж гисэн 1.4 их найд байжгаад 2.3 их найд болсон. Энд дээр хяналт тавих ёстой. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүн бол энэ хууль заагдсан эрх үүргээ хэрэгжүүл хяналт тавих хяналт тавьж даатгуулагчдын эрх шиг хамгаалах нь бол энэ одоо албан тушаалд одоо томилогдсон хүний хийх ажиллаа гэж ингэж үзэж байгаа. Баярлалаа. За баярлалаа. Сансар маань эрдэвшигч ундрын гүшүүний асуултанд хариулъя. За надаас бол
хийх ажил дээр нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг олон улсын сайн туршлагад тулгуурлаад бууруулна гэсэн байна. Энийг бас та баримтаар хэлээд өгөөч гэдэг чинь за манай улс бол ажил олгогч даатгуулагч бол 12.5%, ажил олгогч бол 13.5-аас 15% энэ даатгал шимтгэлийг бол төлдөг байгаа. Тэгэд энэ Trading Economics 2021 гэд судалгааны эмхтгэл над дээр байна л та. Энэ дээр бол одоо жишээлбэл Америк ТВ-ийн дундаж даатгуулагчаас олгож байгаа дундаж даатгуулагчаас гарч байгаа даатгал ихлээр 8.7, Аз ТВ-их 8.16, Ирланд улс 4%, Швейцар улс 6.4% гэх мэт ийм хувь хэмжээнүүд нь даатгуулагчийн зүгээс гэсэн ийм судалгааны баримт бол байж байна. Тэгэхээр миний бас нэг хувийн ийм бодол үргэлж зүгээр яг би энд дэвшнэ гэж бодоагүй байхдаа ч гэсэн нэг хувийн зүгээс нэг санал байдаг байсан. Тэр мэнь юу вэ гэвэл энэ тэтгэврийн даатгалыг 18-аас 25 насны залуучуудад тэглээд өгвөл яадаг байсан юм болоо? Залуучууд маань албан бус секторт нэг такси байрагч гэдэг юм уу, нэг худалдааны лангуудын дээр зогсох гэсэн энэ сэтэл чинь юунаас их үүдлээдээ нэ гэхээр энэ нийгмийн татгалын хувь хэмжээ чинь маш өндөр байдаг, татвар чинь өндөр байдаг. Сурагчийн ширээний араас юм оюутны ширээний араас дөнгөж ажиллаад нэг сая төгрөг авах гэж итэл судгацсаар байтал 700 хэдэн мянган төгрөг ирэхээр ажиллах сонирхол нь буурдаг. Албан бус секторт бүгд шилждэг. Болито лангуун дээрээ сууя, болито таксига барьа явъя гэдэг. Тэгэхээр энэ тэтгэврийн даатгалыг үе шаттайгаар нас насанд нь тохируулаад одоо нэмгч гэдэг юм уу, хасах одоо ийм зохицуултуудыг хууланд яагаад байлгаж болдгүй болоо гэж боддог байсан. Тэгэхээр иймэрхүү маягийн гарц гаргалга том утгаараа бол эн чинь тэтгэврийн даатгалыг тийм насны хүмүүст тэглэлээ гэд нийгмийн даатгалын санд орж ирэх мөнгө нь багасна гэсэн үг биш шүү дээ. Апимара тэлн өшөө албан бус секторт ажилладаг улсанд насан албан секторт ажиллаж татвар нийгмийн даатгалын шимтгэл төлөлд ирсэн. Тэгээ хүний олон тооноосоо бид нөшөө ашигтай болж болно гэсэн үг гэж боддог. За баярлалаа. За баярлалаа.